Монголын үндэсний компаниудын үйл ажиллагааг дэмжих бизнесийн орчинг сайжруулах заалтуудыг бол дэмжлэггүй яах вэ? Энэ ойлгомжтой. Гэхдээ Монголын бизнесээр халахвчилж гадныхны бизнесийг илүү дэмжсэн гэж ойлгохдохоор заалтууд олон байгаад байна. Би тэгээ ингэж асуух гэдэг юм. Сангийн яам татвар ерөнхий газрынхан яг өөрсдөө энэ дээр ажилласан уу та нар? Энэ та нарын санаа мөн үү? Ер нь Рио Тинтогийн олон жил тавьж, за зарим талаар тулгаж шаардж исэн тэр зүйл заалтууд лоббигоор энэ хуйланд ороод ирсэн байна. Энэ бол нууц биш байна. Тодорхой заалтуудыг би одоо энэ дээр бол харж байна. Тэр сая одоо улсын их хурлын гишүүдэд нэг загтал ирсэн л дээ. Тэр Монгол Америкийн худалдааны танхим Амчамын удирдах зөвлөлийн дарга Камерон Макре гэж хүн гишүүдэд хандаж битсэн байгаа. Нэр зааж яагаад улаан танаа гэж яагаад. За тэгээд энэ одоо загтал дотор бол яг уу засгийн газар одоо бидний саналыг хүсэлтийг хүлээж авсан гэх талархлаа гэдгээ илэрхийлсэн байгаа юм. Засгийн газартай тодорхой тохиролцоонд хүрсэн юм шиг байгаа юм. За мөн одоо зарим асуудлаар бол бид одоо сүүлчийн удаа дахин нэг лобби хийхээр оролдож байна гэд тодорхой заалтууд бичсэн байгаа юм. Тэр заалтууд нь яг энэ татварын хуулийн дотор үг үсгээрээ байж байгаа юм л да. Тэгэхээр л миний нөгөө асуугаад байгаа энэ таанар маань бодоод олдсон заалтуу аль эсвэл энэ Камерон Макрегийн тавьсан сандыг бичиж үү? Камерон Макрег та бүхэн сайн мэдэн дээ. Рио Тинтогийн Монгол дахь захирлаар олон жил ажилласан хүн шүү дээ. Тэгэхээр Рио Тинтогийн лобби явж гэнэ гэж үзэхээс өөр аргагүй ийм нөхцөл байдал үүсээд байгаа. За хүлийн зөвшөөрч болмооргүй олон заалтууд энэ хуулийн дотор байна. Зарим нь би ерөөсөө ойлгохгүй байна. Удирдлагын зардалд 20% төлбөр төлдөг байсныг байхгүй болгож байгаа юм аа. Энэ яагаад гэж байгаа юм? Бид аль болохоор удирдлагын зардал нь бага байж ийж тэгээд одоо бусад үзүүлэлтүүд нь сайжраасыг гэсэн үднэс ийм хязгаарлалтыг бодлогоор хийж өгсөн. Гэтэл одоо удирдлагын зардал гэдгийг байхгүй болгоод удирдлагын үйлчлэгээний орлого гэж цоо шин ойлголт гаргаж ирээд тэр нь ерөөсөө хуулийн ямар ч одоо татварын хуулинд хамрагдахгүй ийм нөхцөл байдал бий болж байгаа юм. Тэгэхээр энэ чинь татвараас цогдох энэ бололцоог зориудаар олгож байгаа заалт биш юм уу? Монгол улсад байрладаг гуй одоо альбан татвар төлөгчийн Монгол улсад олсон орлогод 20% татвар төлдөг байсныг 5-10% болгож буулгасан байгаа юм. За хуулийн 13-1-4-т нэг бас нэг анхаарал татсан заалт байгаа л да. Зардлаа баримтаар баталгаажуулаагүй байсан ч ажил үйлчилгээний зардлыг бол одоо татвар оногдуулах орлогоос хасагдуулна гэсэн байгаа. Гэхдээ өмнө нь бүр баримтаар нотолсон байгаа зөрчлийг хүлийн зөвшөөрдөггүй хэдэн жил маргалдаж байгаа шүү дээ. Энэ тинтө. Гэтэл одоо бүр зардлаа баримтжуулаагүй байсан ч зардлаас нь хасаад явах юм байна л да. Ингээд хүний амаар эн чин татвараас сухтах бүр одоо хязгааргүй том хүүди уут бий болгож байгаа юм биш үү?